Доктор байранд амьдардаг сурагчдын дунд судалгаа явуулахад талаас илүү хувь нь хоолны амт чанар сэтгэл дунд дур явдаг ялжээ. Доктор байранд амьдардаг нэг хүүхдийн хоногийн оолны зардлыг 2315 төгрөгөөр тооцож төлүүлсэн байдаг байна. Гэвч энэ хэмжээний мөнгөөр хүүхдийг эрүүл тэжээлэг хоол хүнсээр ангах боломжгүй юм а. Өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн өссөн энэ үед нэг хүүхдэд ногд хоолны зардлыг хамгийн багадаа 1500 төгрөгөөр нэмэгдүүлэх шаардлагатай гэж мэрэгжлийн хүмүүс үзэж байна. Үүнээс гадна хүүхд өргө хөгжүүлэх чөлөө цаг өнгөрөх өрөө тасалгаа доктор байранд байдаггүй нь үүсгэний чанар тааруу гэсэн үнэлгээ авахд хүргэж Багш сургууль хүмүүжүүлэгч дотор байрын насан туршидтээс хүүхдүүдэд үл хайхрах асуудал за мэдээч хэрэг хүүхдүүдийн хоорондох хүчирхийлэл бол байсаар ирсэн. А энэ нь олонсын байгууллага энэ асуудлыг бас үлгэр жишээ ер нь дотор байр хүүхдийн эрхийг хангах тэдний хүмүүжүүлэгч чиглэлийн хамгийн том байгууллага юм а гэдэг талаас нь одоо анзаарч харж улсын хэмжээнд үлгэр жишээ шилдэг дотор байруудыг бий болгохын төлөө хөрөнгө зарцуулж байгаа гэдэг баяртай байгаа. Хүүхдүүд маань өөрсдөө батлан хэлж байгаа. Багш нар маань биднийгтэй сайхан харьцдаг болсон. Одоо бид нар дотор байранд амьдрах дуртай болсон. Хагас сутан сайн болоод гэрлүүгөө явчихдаг байсан бол одоо байранд явахгүй гэд үлддэг болсон. Хоолндоо сэтгэл хангалуун болсон. Тоош нар маань сайхан хоол иж өгдөг болсон. Бид нартай сайхан харьцдаг болсон гэдэг энэ өөрчлөлтүүдийг хүүхдүүд өөрсдөө хэлж байгаагаар бол их давуу талтай үр дүндээ ийм ажил болж байгаа маа. Дотор байранд амьдардаг хүүхдүүд 9 сарын хугацааг тухайн орчинд өнгөрүүлдэг. Гэвч зарим сурагчдын эцэг их дотор байрыг хүүхдгийг хоног төрүүлэх газар гэсэн ойлголттой байдгаас хүндрэлтэй зүйлс олон гардаг байна. Тухайлбал хүүхэд өвдөж ийм авах мөнгө хэрэгтэй болоход эцэгчүүд уцаар ярьсан төдий болоод өнгөрдөг гэж байлаа. Тиймээс эцэг их сургууль дотор байрны багш гэсэн гурван талын төлөөлөл уулзаж өөр өөрсдийн эрх үүргийг тодорхойлсон гэрээг байгуулах шаардлагатай гэж үзэж байна. Монгол улсын хэмжээнд бол 511 дотор байранд 34,000 орчим суралцагчид амьдардаг. Энэ хугацаанд бид сүүлийн жилүүдэд дотор байрны хүүхд хамгаалал, дотор байрны орчин нөхцөлийг сайжруулах чиглэлээр Ховд аймагт нөрөөгийн төслөмжийн байгууллагын төслөмжтэйгээр одоо Ховд Баян Улгийн аймаг, Болтой аймгийн хамарсан төслүүд хэрэгжээд энэхүү төслийн маань үр дүнг улсын хэмжээнд үндэсний хэмжээнд авч хэрэгжүүлэх энэ арга хэмжээнд нэлээд хурдтай явагдаж байгаа. Манай хоёр аймагт ямар ч дотор байранд айл, албан байгууллага хичээл орох гэсэн амьдрах гэсэн ийм асуудал бол байхгүй болсон. Дотор байрны орчин нөхцөлийг сайжруулах төсөл Ховд Баян Улгийн зэрэг аймагуудад хэрэгжиж байна. Төслийн хүрээнд дотор байрны хоол хүнсний стандарт тогтоож, амт чанартай хүнсээр хүүхдүүдэд үйлчлэх болжээ. Мөн дотор байрны орчинг сайжруулж, сурагчид өөрийгөө хөгжүүлэх өрөө зүйл гаргаж өгсөн байна. Хүүхдийн сурлага амьдрах орчинтой шууд хамааралтай учраас дотор байрны үйлчлэгийг сайжруулахад төрөөс анхаарах шаардлагатай гэж үзэж байлаа.